Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж буй экспортлогчид ихэвчлэн бэлэн мөнгөөр урьдчилж төлбөрөөн төлөх нөхцлөөр бараа бүтээгдэхүүнээ борлуулдаг. Бусад өрсөлдөгчид худалдан авагчдад бараа хүлээн авснаас хойш 30, 60 эсвэл 90 өдрийн дараа төлбөр төлөх уян хатан нөхцөлийг санал болгодог. Олон улсын зах зээлд энэ нь сул тал болж байна. Үүний улмаас Монголын экспортлогчид бизнес хийх маш олон боломжийг алдаж байна. Экспортын зээлийн даатгалд хамрагдсанаар Монголын экспортлогчид өрсөлдөгч нөхцлөөр худалдаа хийх боломж үрдэж, экспортын хэмжээгээ өсгөхөөс гадна шин зах зээлүүдэд нэвтэрнэ. Экспортлогчид экспортын зээлийн даатгалын хамгаалалтаар өрсөлдөгч үйлчилгээг худалдан авагчтай хүргэх боломж бүрдэнэ. Түүнчлэн үндэсний давхар даатгал компани нь арилжааны банкуудтай хэлэлцээр хийж байгаа ба хэлэлцээрийн үр дүнд уг даатгал нь экспорт эрхлэгчдэд банкнаас нэмэлт санхүүжилт авах боломжийг олгох юм. Экспорт эрхлэгч зөвшөөрсөн тохиолдолд худалдан авагч зээлээр авсан бараа бүтээгдэхүүний төлбөрөө төлөөгүй тохиолдолд даатгалын нөхөн төлбөрийг экспортлогчийн банкнаас авсан нэмэлт санхүүжилтийг төлөх зорилгоор шууд банкнд олгох боломжтой. Ингэснээр худалдан авагч төлбөрөө төлөөгүй байсан ч банкнаас уян хатан нөхцлөөр зээл авах, зээлийн нөхцлөө сайжруулах боломжтой юм. Экспортын зээлийн даатгал. Дэлхийн зах зээлд эрсдэлгүй өрсөлдөх оновчтой гарц.